Дээд шүүхээс либертар намыг сонгуульд дуустал бүртгэхгүй гэдэг хариу өгсний дараа бид нар яаж сонгуульд оролцох вэ? Өөрөөр ямар арга байна вэ гэд хайж эхэллээ. За, бие даагад нэр дэвшээгээд хуулийн багаа гаргалаа. Тэгсэн чинь хоёр эрсдэлэн. Нэг нь 801 хүний гарын үсэг цуглуулах юм байна. Нөгөөх нь дээд шүүхээс бичиг авах юм байна. За, тэгээ бид нар чи яг энэ одоо асуудлаар сая сүүлийн одоо 6-7 сарын турш явсан. За, тэгээд маш их асуудлууд байдаг юм. Хаягийн зөрчил гардаг, гисэн шид болдог, дунд нь ян зүрийн буруу зүрх хүмүүс гарын үсэг зурдаг гэд асуудал байдаг. За, тэгээд энэ бол бидний хувьд бол маш том эрсдэл юм байна гэж хүлээж одоо бид нар бодсон. За, тэгээд нөгөө хашир хүн гэж хаширсан хүнийг хэлдэг шүү дээ. За, дээрэс нь 6 нам болон эвслүүд биднийг хамтарч оролцуулж гэдэг санал тавьсан. За, бидний хувьд хамгийн гол нь үзэл санаа. Бидний үзэл санааг ойлгодог, дэмждэг ийм нам хүчин байх хэрэгтэй. За, тэгэхээр энэ намуудтайгаа бид нэг 7 хоногт ярилцаад бид нар бол үзэл санаан дээр бат зогсноо, сонгуулийн үеэр өөрсдөг үзэл санаагаа л ярьж юм да. Энийг маань хүлэн зөвшөөрөх үү гэдгийг энэ намуудтай ярилцаад тэгэд дараагийн 7 хоногоос бид нар та бүхэндээ одоо хариугаа өгье. Тэгээ ямар нэгэн байдлаар ямар ч үйсэн либертар нам энэ сонгуульд орохоор шийдсэн байгаа шүү манайха. Баярлалаа.